ингэвэл зүгээр юм шүү. За амраа 10 сониохгүй мө. Юу аа 10 сониох гэж. Мийгүй 10 сониох юм бол 300 кав. Мөнгө их жахар гэдэг шүү. Гүт тэгэхэр ч скам штэ. За миюг ёо. Чи намайг гүчээр диванаас босгож байгаа шүү. Би шаалаа шүү. Би зөв аруу биш гэсэн. Баталгаа нэг мэдээл очих. Хийдэ маань яа яа би шаалаа. Чи наа босгосон шүү миюг. Once I do this there's no going back. Бэ. Ата пста нэр бич зайч. Жог хайдлах пста. Аш ах за. За, миюги fucking look. За, яв. За. Нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Тав. Дөрөв. Тоосоо. Ам. Юс. Гитсэн зүгээр тийм хөргөх юм тий. Give me my money. Мөн хатрал үү яагаад амраад байгаа сты гитсэрэй гĩш. That's cheating. Хоо, бро, энэ таста би яагаад хийх вэ? Одоо үлдсэн шээ. Чанг молод юм уу? Чүн хуйн очт. Үнэхдээ ядуу блэк мак. Оо, за би юу гээй? Миний модик. Уфтай. Амар сонат дээр авьяа бид тэ 300k. Яг зүүнтэл биш те хэлөө. Энэ биш. Бача би хитап бич шууд жараа. Ой, гэхдээ миюгийн аншууд яа тагё биш. I fucking earned this.